Үгүй, эхлээд хөл дороод, дараа нь хил дороо тоглож идэг болохоос юу юу гарчингуудаа ингэж тоглоод эхлэх бай. Чи юм боддоо чи. Үгүй, чи болов гараг бодоо чи миний хөл чи. Яг уу. Юу юу ороод ирвэл яах юм бол чи? Би тэрийг ална даа. Аа, аав. За, хаашаа чамаагүй яв. Гэрээсээ яв, энэ гэрээс яв. Ухай. Тэнгэр шиг гэдэстэй хүнийг чи хааш яв гэж чи. Тулгар биетэй би хаачих вэ чи? Чи Хоёулаа алууснаас нэг нь алуусан дээр байх л гэж бодсон. Нэр явчих. Хаашаа? Говьстой. Яах ч юм? Эмээ дээр нь очиод төрчөө төрөөд. Эмээ чи ийм ёстой жинхэнэ инженер шүү дээ. За. Болохгүй, суга татаа гаргаад ирнэ мэдэв. За. Аавыгаа 3 сар томил дээр явсан гэж ээждээ хэлээр мэдэв. За. Бошоо хурц хэл. Гүгэрээ минийхөө. Хогс хогс. Али, аа суу. Би хараад. Яна биш байгаас. Аав! Юу? Ээж чи яваач. Яваа та. Би юундаа ингэж байгаа бэ? Яваа та. Яах гээд байгаа бэ? Яваач. Хаашаа? За хаашаа ч. Хой. Та доогоор орж явах тэр өрөө рүү орлоо. Яваач. Яна яна. Яваа та. Яна яна. Яна яна. Одоо алуусан. Ээж. Миний хүү. Ээж. Миний хүү. Ээж. Миний хүү. Ээж. Та ямар удаан явдаг юм бэ? Одоо ээж нь хүүгээс алхам ч холдохгүй. За, та дахиж битгий яваарай ээж. Явахгүй, миний хүү. Та ямар гоё болсон юм бэ, ээж? Миний хүү ч гэсэн яасан том болов вэ? Би танд хайртай шүү, ээж. Аав нь хайцсан. Аа. Аав. Аав явах, би танд хайртай ээж. Та дахиж намайг битгий орхиж яваарай ээж. Ээж бас ямар том болов вэ? Ханиа? Миний ханиа? Аав тэр байна. Ёстой гоё чемодан. Цаашаа бишүрхэд байна. Ёстой хөөрхөн чемодан. Яваарай, чемодан. Яваарай. Аав жоох бишүрхэд ах шиг байна ээж. Тавиач. Тавилтаа. Айш. Тавилтаа. Айш. Тавилтаа. Анигаагүй. Аргагүй дээ. Хичнээн олон жил яаж нүд рүү чинь харна л гэж бодох юм. Ээ, яана. Чи яаж байна? Бэлхүүснээр чинь доогоор яасыг санаа. Хүй дугуй. Хүүхд сонсч чинь дугуй. Ой чи. Хүү яаж байна? Махуу шүү лөө. Юу яриад байгаа юм бэ? Маргааш болтол явахгүй. Юу яриад байгаа юм бэ, ханиа? Чи тавиач хүү. Чи яаж байна? Ади ханигаа харъя л даа. Энэ байна. Чи нааширтаа. Тэврээ л да. Ханиа. Чи хүү. Чи Хариатай. яагаад байгаа юм бэ? Ямар гоё чемодан бэ. Яаж байгаа юм бэ? Та хоёрыг их санаж ирлээ дээ. Хүүгээ ямар их санаваа. Нараа миний хүү гараад ирээ. Яаш ээж? Ээжийнхээ чемоданыг зарлаа. За. Ханилгаагүй. Чи минь яагаад байна? Зогтоо байгаа юм уу? Толгой том болж юу? Би бүр ойлгохгүй. Жоохон таргалжээ. Ээж нь хүүдэн хувцас авчирсан. Маа миний хүү энэ подволк. Хүү яана. Тагцсан байж тээ. Баярлалаа ээж. Энэ өмд нь харин таарах байхаа. Хүү яана. Бүр пагтцсан биш. Баярлалаа ээж. За, тэгвэл гутал нь ойлгомжтой үстий. Бай чиг дүүд нь өгье. Аа? Өр чөтгөр. Ээж нь. Хүүгийн дүүтэй болохыг болно. Тэрнээс өмнө өмсч үдчээ тэр. Би чамд нэг юм хэлэхээр ирсэн юм аа. Дараа дараа одоо он дунд ядраа онд. Ханаа. На архинаасаа нэг хийчээч. Э? Архинаасаа нэг хийчихээ. Тэгээ гэртээсээ. Гожооч. Чивэ. Болно. Чи намайг зүгээр ойлгоорой. Намайг зүгээр ойлгоорой, хань минь. Хүний амьдрал сони. Сөүл хот. Түндэ минь дүүрэг. Нойлын цасны үйлдвэрээс тараад явж байлаа. Тэр хавьцаа нэг Хүндүү юун гэдэг зоогийн газар орж хоол идлээ. Ганц кимчи жигээ авлаа. Хүмүүс энэ тэндгээс сангипсал. Ганц сангипсал аваад идчих үү гэж бодсноо. Иш энэ мөнгө Монголд байгаа хань ижил үр хүүхд рүүгээ явуулбал дээстэй гэж бодлоо. Тэгээд ганц кимчи жигээдээ цадсангүй. Дэлгүүр орлоо. Нэг кил алим авлаа. Алим аваад яг хаалгаар гарах гэтэл нэг хүнтэй мөргөлдөөд шалдаар нэг алим. Эхнээс нь авахгүйла түүж гарлаа. Түүгээд л байлаа. Түүгээд л байлаа. Нэг алим үлдлээ. Очиод авах гэтэл эр хүний бадриун гар дээрээс минь жагтлаад авлаа. Энэ чинь юу хүн байдаг билээ гээд огцом эргээд хартал нэгэн царайлаг улбаа. Нөгөө улбаа чинь намайг ямар хөөрхөн ажмаа вэ гэдэг харцаар харж. Тэгээд е 한국 사람 예 би монгол сараа гэж юм. Е 한국 사람 예 монгол сараа гэлээ. Тэгээд би баярласан талархснаа илэрхийлээд алимаа аваад гарах гээд нөгөө залуу миний гарнаас атгалаа. Чээж рүүгээ эргүүллээ. Намайг тэвэрлээ. Энэ үед би бүр яахаа ч мэдэхгүй амьсгаа аймаар давхцаж байлаа. Бараг л бид хоёр хоёулаа гэл. Энэ үед миний зүрхний цохилт бараг 850 хүрч ирсэн байна. Тэгээд нөгөө чинь миний цувны эхний давчийг тайллаа. Би чинь нөхөртэй хүн шүү дээ гэж бодлоо. Хоёр дахь давчийг тайллаа. Ямар нөхөрт минь очиод хэлчих юм биш дээ гэж бодлоо. Гурав дахь давчийг тайллаа. Бурхан харчин шүү дээ гэж бодлоо. Дөрөв дахь давчийг тайллаа. Бурхан ямар харлаа гээд нөхөрт минь хэлчих юм биш дээ гэж бодлоо. Ингээд нэг л мэдэхэд бүх юмыг умартан юу гэмээр ч юм дээ ойлгомжтой байсан. Намайг уучлаарай ханиа. Намайг уучлаарай мөнгө. Арайчтай. Итгэмээргүй. Хүр би энд гэрт орж эм гадаа гарч эр болж явдаг. Та тэнд харин чамайг 8 жил үнж хүлээсэн сэтгэл минь. Ичээч. Намайг уучлаарай. Би ч Уучлаарай хань минь. Чи намайг Яа. Аа, түрүүнээс хойш нуугдаад байсан учир. Энэ юу юм? Эд бүрийн баримтаа. За яг нэг нэгийн харьцаатай байна. Та баригтаасаа нэг хийчих. Юу чи болох юм уу? Аа нээрээ би давхар. Сонс. Нэг тайвны өргөн чөлөөгөөр алхаж явлаа. Тэлмэн ресторанд ороод нэг бэрээс авч идлээ. Эргэн тойрны улсууд дор хаяад өндөгтэй бифштекс идэж байлаа. Нэг махан хоол авъя гэтэл энэ чинь миний ханийн явуулсан мөнгө шүү дээ гэж бодоод хямдханаар нь хятад алим авахаар дэлгүүр явлаа. Алимаа аваад ирэхэд үүдэн дээр хүнтэй мөргөлдөөд шалаар нэг алим. Эхнээс наваа түлээ, түлээ, түлээ. Хамгийн сүүлийн алимыг автал нэг бос бурайгаар. Юутэйгээ тартал нэг авгай.